Би генсек бол тэгэл шууд батар ардчилна, маргааш ялчихна. Баталгаатай тий. Даанч энэ зогтгөрөл мэдрэмж алгаа дөө чи одоо тэгээд мэдрэмж алга гээд ямар би гээд балбаад муулаа явуул тань биш. Бас сайн муу дүүржээ сав дүүрдийн гэсэн тийм ээ. Хөөрхий бас дэмжий хөөрхий. Ямар ч байсан нэг сонгуул өнгөрөө. Би Зогтгэрэл даргад өөрт нь хэлсэн. Та маргааш ялагдвал Намбарын Энх хоёрын араас тийм ээ. Элбэг Доржийн араас хэн ч биш болноо. Таны хажууд далдганаад байгаа пацаанууд чинь хамгийн түрүүнд таныг мөрнө. А харин таныг ялагдсаны дараа би хажууд чинь ганц юм уух байж ш магадгүй шүү гэж хэлсэн. Амьдрал энэ. Ер нь амьдрал дээр ийм байдаг юм байна. Та нар ч гэсэн ба тийм. Өөрийн үр хүүхэд урвадаггүй юм байна. Аав ээж урвадаггүй юм байна. Авгай нөхөр салж нийлдэг мөн үү? Найз нөхөд зөндөө л мууддаг. Тэгэхээр хажууд нь байгаа Зогтгэрэлд бол яг нэг үг хэлэхэд намынхандаа л итгэх ёстой байхгүй да. 27 28 оны 28 онд ардчилсан нам ялвал Зогтгэрэл ерөнхий сайд болох гээд байгаа шүү дээ. Би болохгүйг байхгүй юу? Тэгээ энэ хүнийг ерөнхий сайд болгоё гэхэд энэ тэнэг бас намайг ашиглаж чадахгүй бас л тэнэг нөхөр байна тийм ээ. Яг нэг үг хэлэхэд. Гэхдээ ах нь бас хандалт өндөртэй шүү дээ. Яг нэг үг хэлэхэд би сошиал дээр 2 жил орилоод 2 сарын дотор 200 мянган дагагчтай болоод одоо бас улс төрийн лайвч дундаа ах нь бол байна. Миний араас бас лайвчд бас төрсөн. Нямбаатар ч бас лайв хийгээ явчихлаа. Миний шавь шүү дээ. Тэ? Одоо бас Учралын хандалт бас өсөөд байгаа шиг байна. Энэ чинь лайв лайв юм байхгүй дээ тийм үстэй. Тэгэхдээ би нэг ан ман гэхгүй. Ер нь ажил хийж байгаа зүв байвал хэдүүлээ нэг гоё хөгжиё. Манай намчид Гоё тэр Америк шиг, Европ шиг, Австрали шиг, Япон шиг, Өмнөд Солонгос шиг хөгжил дөө тийм үстэй. Аа?